Хэд хоногийн өмнө Бапраснаар Лос Анжелес хотын гудамд алхаж явсан 53 настай Брэд Питтийн гэрээ зургийг авчээ. Саяхан хүртэл Холливуудын секс бэлэг тэмдэг гэх алдрыг зүүж явсан жүжигчин залуу турш эцснээсээ болж ихэд царай алдсан харагдаж байжээ. Дүрслэх урлаг уран баримлыг сонирхон оролдох болсон Брэд сүүлийн хэдэн сарыг өөрийн найз Британи зураач баримлч Томас Хаус Гёгийн уралд өнгөрүүлж бүтээлээ төрүүлж байгаа гэж их сурулж мэдээлсэн. Мөрөн дээр бэлсгэн шоу суулгасан Анжелина Брэд нарын нүцгэн баримлыг та бүхэн харж байна. Уг баримлыг Пит Дотны найз уран бүтээлч Томас Хьюскогийн удирдлагаар бүтээж үгэнэ. Тэрээр үүнийг хайр дурлалдаа зориулж бүтээсэн гин. Таавал одоо олон удаа яс суугаад хугалж яснаа. Оо, ирүүл юм байхгүй. Бүгд хугалхаа. Яс суургуул их хөт нүз. Оо, яг хугарцсан баг цодолтоор дуусах юм л та. Өчигдөр Инэдвин Баяр болж өнгөрсөн. Энэ өдөр Mask Production-ийн жүжигчин Солин Тэргүний ажилтан хөдөлмөрийн гавьяаны улаан түг ёодонд Пунцхийн Эрдэн зааны төрсөн өдөр тохиосон байна. Кино болон хошиг урлагийн салбарт өөрийн авьяас чадвараараа харуулж яваа Эрдэн заан Инэдвин Баярын өдөр төрсөн тухайгаа ингэж ярьжээ. Инэдвин Баярын өдөр хорвоод мэндэлсэндээ сэтгэл үйг явдаг гин. Учир нь түмэн мишэдэг сайхан өдөр мэндэлсэн болохоор жүжигчин мэрэгдэл сонгосон гэдгээ. Нийт үзэгчдийнхээ өмнөөс Эрдэн заандаа өнгөрсөн ч гэсэн төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж уран бүтээлийн өндөр амжилтыг өсөөрөө. Яаж ирдэх бол гэдэг нь үнэхээр сонирм байна. За, танд их зүйл сануулчи. Туршилт эхлэх юм бол дундаасаа зогсох боломж байхгүй шүү дээ. Манай спорт гэсэн дундаасаа зогсдог юм аа. За. Цаг туршилтаа эхлэе. За, тэгье. Бүгд найрамдах солонгос улсын жүжигчин Чан Гин Сок өндөгчний хорт хавдартай өвчтэй Монгол охинд тусалсан талаар саяхан Юнхап Ньюс агентлаг боломжилсан байна. Три Джей компани агентлагийн мэдээснээр жүжигчин залуу өвчтний ар гэрийнхэн охиныхоо замын зардал болон эмчилгээний төлбөрийг төлж чадахгүй хүрснийг сонсоод туслахаар шийджээ. Мөн тэрээр охиныг солонгосын хамгийн сайн эмнэлэгт эмчлүүлэх нь чухал гэж үзсэн байна. Эдүгээр солонгос улсад байгаа охин эрэх 5 дугаар сарыг хүртэл эмчилгээнд хамрагдахаар болсон хэмээн онцлоод өвчтний онош тогтоогдож Монголд хагалгаанд ороод маш хүнд байсан Чаны тусламжтай дахин сэрлэх хэмээн хэлсэн байна. Чан охин хандан би хорт хавдрын эмчилгээ хийлгэх хэцүү гэдгийг мэднэ. Гэхдээ ихтгэл найдвараа алдалгүй бууж өгөхгүй гэж найдаж байна хэмээн хэлснийг нь компаниас нь уламжилсан байна. Жүжигчин залуу 2009 оноос хойш дэлхийн зүүн байгуулгын шугамар 100 хүүхдэд тусламжийн гараа сонгожээ. Тэрээр ирэх сарын хүртэл Японы Токио, Фукуока, Нагоягийн фенүүтэйгээ уулзах юм байна. Канадын 23 настай дуучин Джастин Бибер дэлхийгээр аялан тоглох ээлжид үйл ажиллагааныхаа хүрээнд Бразилд зочлохоор хүлгэж байна. Харин энэ орондо тоглолт хийхдээ алдар дуучин залуу ихэд болгоомжтой байхгүй бол томоохон асуудалд орооцолдох магадлалтай юм аа. Орон нутгийн цагдаагийн албан хаагчтай айтайхан харьцахгүй бол түүнийг шоронч суулгаж болзошгүй хэмээн Daily Mail мэдээлсэн байна. Цагаан арьснууд ч бас рэп өглөж чаддаг юм шүү гэдгийг өөрийн амьдралаас сэтгүүлсэн 8 бэр уран сайхны киногоор харуулж чадсан рэпер Eminem-ийн том охин 21 нас хүрчээ. Нэртэй эцгийн зөстэй охин хэдийч Хэлли Скот тун энгийн амьдардаг. Тэрээр Мичиганы их сургуульд оюутан аж. Цахим сүлжээндч тэр тун даруухан байдаг бөгөөд өнөөдрийн Хэлли бол эцэг ихийнхээ хүчинд л үдис зэрэгт хүрсэн хэмээн ярьдаг гинэ. Хэллигийн их Ким Скот 1990 онд Eminem-тэй гэрлэж 2 жилийн дараа салжээ. Хосууд 2006 онд ахин гэрлсэн боловч хоёр дахь гэрлэлт мөн салдаар төгсөн байна. Хэдийгээр салсан ч гэлээ Ким Eminem нар сайн найзуудын холбоотой үлдсэн байна. Рэпер Eminem 3 хүүхдээ бүгд том охин Хэлли Скот, Eminem-ийн өргөмөл охин Whitney Matters, Ким Скотийн ихэр дүүгийн охин болох Alyana Matters нар юм. Ким ихэр ослоор үд болсны дараа Eminem Alyana охиныг нь өргөн авчээ. Гаяа тамирчин төгс охтын X-гнэр уран заяа шинэ найз залуутай болжээ. Сүүлийн жилүүдэд Star телевизэд хөтлөгчөөр ажиллаж байгаа тэрээр хувийн амьдрал, болзоо, хайрын романсаа ихэд нууцладаг байсан. Тэгвэл олонний танил бүсгийн найз залуу ил болжээ. Тэд хувийн харилцаагаа одоо олноос нуух шаардлагагүй болсон болтой. Киви хамтлагийн дуучин Укагийн дүү, Монголын алдартай боксчны анхны ихнэр, гэрчлэн олонний анхааралд үргэлж өртсөг залуухан бүсгүй, улсын хурлын гишүүнжээ Инх баярын том хүүтэй дотн холбоотой гинэ. Хосууд бибидээ хайртайгаа илэрхийлсэн зураг постыг Instagram-аар илгээж хамтдаа авсан зурга оруулсан байна.
Thank you.